Чаачаад би ингээд өвдөөд ингээд миний одоо ингээд халуураад байна гэд хэлсэн чинь ямар ч орчуулагчгүй ганцаараа ингээд очиод им аваад ирсэн гэсэн. 지린 몽골 억니 돌콩 heart 윤이 언치나 때도 스와 나무리 투그 지니 해둘이 아누다 비하지 빌레 누치진야 마 후흥 윤데 хайртай болохоор шүү дээ. Яч ярьсан. За битэрийг үзэж байгаа бүх асууддаа гигэн харийн Валентины баярын мэндийг хүргье. Битэр чи уулзах гэж бас нэлээд болсон. Би болохоор яг нэг хөдөө өссөн баггүй юу. Тэгээ хөдөө өссөн болохоор яг хэл сурах гад ерөөдөө солонгос хүнтэй анх харьцаж эхэлсэн. Тэгээд яг ингээд харьцаж байгаа дэрмэл уулзах битэрийн тэр момент айгүй хэцүү байсан. Яг нь анх уулзахад ингээд нүрэндээ баас төрхүүлсэн. Тэр ингээд үс бүр амар болсон. Тэгээ бийжсэн. Тэгээ би бүр ингээд гайхаад яана яг юу тохиолдсон юм болоо гэж амар бодчихсон. За саяныхаа худлаа юм юм аа. Би тэр хосууд биш. Намайг Амгаланбаатарын ихэр чимэг гэдэг. 차차 삼베노 За чаача битэр болохоор зүрхний саран гэдэг ерөнхийдөө бол инэдмийн хайр дурлалтай ийм кинонд хосуудын харилцаатай ийм дүр дээр ажилласан. 저기 Монголоор ер нь хичнээн үг мэдэх вэ? 갓 거이 누트치냐 말 후흥 윤베 거이 샬라 지미구매. movie staff audio staff 그래서 지미 골래 야 차차 지미 골래 그 전에 했었던 일들은 제가 한국에서는 프로 축구 선수였었고 이제 축구 선수를 그만하게 되면서 모델 일을 하고 그다음에 TV 광고를 많이 찍었습니다. За миний хувьд гэх юм бол одоо Солонгос улсад суралцдаг юм оюутан байгаа. Магистр оюутан. Энэ уран бүтээл маань яг миний 3 дахь одоо ажилласан кино. Тийм. Тэгээд сэтгэл татагдчихсан үе гэвэл мэдээж яг киноныхаа үед битэр би биндээ ер нь айгүй тийм нэг хоорондоо айгүй тутан байсан. Дүрээ сайн гаргаж өгөхийн тулд гэдэг юм те. Хоорондоо айгүй тийм бүх зүйл дээр ингээд юмаа хийхээс өмнө те хоёул энэ дэр ингэж ажиллавал зүгээр юм шүү. Ингүүл тэгвэл тэмгээр юм шүү гэдэг хоорондоо айгүй тийм тотон байсан. Ерөнхийдөө бол тэгээд яхаа татагдчихсан. Дүрийн хавьд бас тийм дүрийн хавьд. Бас за дүрийн хавьд юм байна. 우선 발렌타인데이 날도 이렇게 혜리랑 같이 일을 했으면 좋겠고 그래야지 뭐 만나서 초콜릿도 주고 이럴 수 있어서 놀러 가는 거는 그 막 밤에 어디 놀러 가고 이런 것보다는 우리 다 같이 영화가 잘 됐으면 해서 뭔가 잘 되고 나서 놀고 싶다고. 네. Валентины баяраар эмэгтэй эрэгтэйдээ шоколад өгөөд идэв байлаа шүү дээ. Тэнгууд би чаачаадаа шоколад авчиж өгөх таа л гэж бодож байна. Битэр яг угаасаа тэр үеэр яг ажиллаж таарах бах. Манай одоо кино маань 13-наас 16-ны хооронд Skywing гэдэг центрт ерөөдөө гарах юм. 그날 너무 걱정돼가지고 너무 긴장돼서 아침, 점심, 저녁 다 안 먹고 봤거든요. 영화가 어떡하지? 괜찮을까? 막 걱정 많이 했는데 보는 내내 계속 웃으면서 너무 잘 나왔다. 진짜 그리고 아까 또 이제 여기까지 일단. Манай чаачаа болохоор яг киноны үеэр миний ингээд одоо бүр ингээд тархлаа унаад амар халвараад бүр ингээд ингээд хоолой бол бүр ерөөсө гарахаа байсан. Тэгээ яг тэр үед чаачаад би ингээд өвдөөд ингээд миний одоо ингээд халвараад байна гэж хэлсэн чинь за байж байгаарай. Би за байж байгаарай гэж тэгсэн ингээд би машин нэгээ сууж байгаа байхгүй. Тэгсэн чинь амар хөрхэн гаднаас ингээд баах юм барьсан. Хэр яа чи нэг ингээд уучвал ингээд зүгээр ална гэсэн ингээд амар хөөрхөн ямар ч орчуулагчгүй ганцаараа ингээд очиод им аваад ирсэн байсан. Тэгээ тэрэнд нь маш их баярлаа. Тэгээд хайртай шүү. За тэгээд эцэст нь хандаж хэлэхэд зүрхний саран уран сайхны киног маань заавал ирж үзээрэй. Баярлаа. Баяртай. чиний дуу хоолой
Миний сонсох хамгийн дуртай аялгауяа